ер нь үндсэн хуулийн өөрчлөлтийг хийхдээ хоёр үндсэн зарчим барьж ажилтдаг. Ингээхч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн журмын үе шаарддаг. Нэгдүгээрд олон нийтийн санал болгыг сонсож түүнийг тусгах асуудал байгаа. За иргэд өнгөрсөн 7 хоногт орон нутгад юу улсын хурлын гишүүд өнгөрсөн 7 хоногт орон нутгад ажиллахад иргэдийн зүгээс нэгдүгээрт бол холимог тогтолцоо бас байж болох юмаа гэж ингэж үздсэн. Бараг одоо уулзалт бүр дээр бол энэ нэг бол олох нь бол дэмжиж байгаа байдал бол харагдсан байна. Тийм учраас холимог тогтолцоо одоо байлгая гэдэг ийм одоо чиглэлээр иргэдийн саналаа үндсэндээ тулгуурлаж ярьж байна. За тэгвэл мажистар нь бас жаахан давуу байвал яасан бэ гэдэг. Нөгөө хоёргийн төлөөлөл давуу байвал яасан бэ гэдэг ийм саналуд байгаа юм. За нөгөө талаас 100 иргэдийн зүгээс бол 152 гэдэг тоог бол дэмжихгүй байна. За харин зүгээр одоо зарим иргэдээс тоог бууруулах авч үзэх зүйтэй юм аа гэж одоо ингэж үзэж байгаа. Тийм учраас улсын хурлын судалтай 3 нам ярилцаад за манай ардсан намын санал бол ер нь холимог тогтолцоо байх хэвээр гэхдээ 60-40 байх хэвээр гэдэг ийм зүйлийг ярьсан. Тийм учраас бид нэр ардсан намын 60-40 гэдэг энэ харьцааг авбал яасан бэ гэж ингэж үзэж байгаа. За энэ үднээсээ бол улс үзэж байгаа. За нөгөө талаас нь хүн намын төлөөлөл бол үндсэндээ хоёр санал тавьдаг. Нэгдүгх нь бол 50-50 байх хэвээр. За хоёрдох нь бол ер нь энэ нэр цэвэр шударга хүмүүсийг чагсалтаар оруулах хэрэгтэй, энэ хэрэгцээ очихыг бид нар бүрдүүлэх хэрэгтэй гэдэг ийм хоёр сандуу тавьж байгаа. За ингээд ярилцж байгаад улсын хурлын гишүүдийн тоо 126 болгоё. 126. За мажистраар буюу нөгөө тойргоо сонгох нь 76 байг. Профессионал буюу хувь тэнцвэрсэн хэлбэрээр сонгох нь 50 байлгыг гэдэг ийм байдлаар улсын хурлын нэгдсэн чуулганд оруулъя гэдэг оруулж хилцүүлъя гэдэг ийм одоо саналыг улсын хурлын судалтай 3 намын төлөөлөл уулзцаж ярилцаж зөвшөлдсөд намын бүлгүүд хуралдаж энэ саналаа ярилцаад ингэж шийдвэр гаргасан юм аа. За энэ шийдвэрийг та бүхэнд бас албаасаар одоо танилцуулж байгаа юм аа. За одоо ингэж манай ардсан намын бүлгийн дарга цогтгорл дарга та бүхэнд мэдээлэл өгнө. Улсын хурал дээр болоод Монгол орон даяар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухаас хилцүүлэг олон нийтийн дотор бас өрнөж байна. Ер нь өнгөрсөн хугацаанд төрийн тогтолцоотой холбоотой, үндсэн хуультай холбоотой улаан асуудалтар, тэр тусмаа парламентын гишүүдийн сонгогдох тогтолцоо болоод тооны асуудалтар, тодорхой хэмжээний өөрчлөлт орох юм хэрэгцээ шаардлагууд бодит байдлаар бас гарсан үнэн. Тэр тусмаа тогтолцооны хувьд энэ профессионал элемент, тэр тусмаа холимог тогтолцоо гэдэг өөрөө улс орны хөгжил дэвшилд бас байх ёстой юм а гэдэг энэ санал санаачлаг олон удаагийн үндсэн хуулийн өөрчлөлт болоод олон зүйлүүд дээр бас яригдсаар ирсэн. 19 оны өөрчлөлт ч гэсэн энэ дээр бас тодорхой хэмжээний юм дутуу хийгдсэн зүйлүүд бас байгаа гэж бас үздэг. Ардсан намын үндэсний бодлогоороос шийдвэр гарсан. Гараад бид нар бас тэр бүгдийг баримтлаад ажиллаж байгаа. Улсын хурлын гишүүдийн тооны харьцаа хэрвээ холимог болвол тооны харьцаа 60-40 байя. Мажитоор нарай давнгаа байя гэдэг. Энийний цаан бас тодорхой бас үндэслэлүүд байгаа. Яг өнөөдөр Улаанбаатар хотоос 76 гишүүний 24 нь Улаанбаатар хотоос сонгогдож байгаа. Ер нь Улаанбаатар хотоос сонгогдож байгаа гишүүд гэдэг чинь өөрөө баг Монгол улсын хүн амын тал хувь нь Улаанбаатарт байна. Энэ өөрөө улс орн даяар төлөөлөл юм аа. Яг үнэндээ 60-40 гэж байгаа харьцаа бол 50-50-аас ч хэтэрсэн. Яг үнэндээ 40-60 гэдэг харьцаа. Энэ яг 60-40 гэдэг харьцаагаар өгөх юм бол эргээд баг мажоритар нь 40, профессионал нь 60 болж байгаа юм шүү. Тэрнээс 60-40 гэдэг орон нутг гэдэгт Улаанбаатарыгч бид нар орон нутгад оруулж тоолдог. Монгол улсын засаг захиргаа нэгжийн хуулиар Улаанбаатар бас орон нутгад тоологддог. Тэгэхээр тэр профессионал гэж байгаа чи өөрөө Улаанбаатарын иргэдийн санал энэ давнгаа тусна. Тэгэхээр Монгол улс чинь Яванда бас ингэж нэг юм хот улсын загвар руу яваад иргэд нь нэг хотод төвлөрөн суудаг ийм улсын загвар руу явж байгаа болохоор яг тооны хувьд 60-40 мөртлөө чанарын хувьд энэ өөрөө 50-50 бараг 50-аас ч илүү профессионал давнгаа нэг ийм тогтолцоо энэ өөрөө бас ийм цаа талдаа бас
онлын болоод Монгол улсын онцлог ялгааг тусгасан юм, онцлогтой юм а гэдгийг Арс намын үндэсний бодлогын хороноос бид нарт бас чиглэл болгосны дагуу энийг баримталж байгаа. Тэгээд улсын хурлын удирдлагууд, нам бүлгүүд өнөөдөр ажлын хэсэг бас суралдаад тэр ер нь тал талаасаа 76 гэдэг нь мажиртаар хуучин тогтолцоогоор нэмэх 50 буюу профессионалоор ингээд 126 гишүүнтэй байя гэдэг дээр бас тал талууд бас ингээд санал нэгдэж байгаа. Мэдээж үндсэн хууль гэдэг зөвшөлтслийн том баримт бичих, харилцан ойлголцлын том баримт бичих байдаг болохоор тал талын олон саналуудаас явсаар байгаа тодорхой хэмжээний уулзалтын ойлголцлын огтлцлын цэгт бас ингээд хүрчээнэ л гэж бодож байгаа. За та бүгдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудал бол өнөөдөр яалч байхгүй нийгмийн одоо хүлээлт үүсгэсэн. За 2 жилийн хугацаанд бид нар бас энэ асуудлаар ярьсан, иргэдтэй мэдээлэл өгсөн. А тэгээд яг эцэлэг шийдвэр гарах энэ мөчт ирээд байна. А тэгээд маш их олон яриа хэлцүүд болж байна. Өчигдөр тухайлбал улс төрийн одоо намууд ялангуяа улсын хурлын судалтай намуудын удирдлагууд маш удаан цагаар бас уулзаж хэлцсэн, ярилцсан. А тэгээд иргэдийн гаргаж ирж байгаа энэ саналууд ялангуяа улсын хурлын гишүүдийн тоог бууруулах асуудал нилээд их яригдлаа. А харин их хурлын гишүүдийн тойрогтой ажилласан үр дүнгээс ингээд нэгтлээд үсэх юм бол тогтолцооны асуудлыг бол иргэд дэмжиж байна. Нэг тойрог болох асуудлыг бодлогын улс төрчдийн бий болох асуудлыг бол дэмжиж байна. А ганц асуудал нь болохоор наа 152 гэдэг тоо чи их байна гэдэг асуудлыг л хүндэж байна. А тэгээ энэтэй холбоотойгоор бол хүн намын албан ёсны байр суурь бол 152 байсан. Өөрөөр хэлэх юм бол судлаачдынхаа энэ тоон дээр цаашаагаа шийдвэр гаргаад явдаг байа. А тэгээ 2040 он гэхэд Монгол улсын иргэд 5 сая болно. Цаашаагаа ингээд 2050-60 он гэхэд 10 сая болно. Байнга үндсэн хуулиар оролдоод байх юм уу? Аль эсвэл ирээдүйг харсан шийдвэр одоо гарах юм уу гэдэг ийм байр суурьтай байсан. А тэгээд 50% буюу пропорционал нь 50%, за мажоритар нь 50% байна. Дор хаяж гисэн ийм л байдлаар асуудалт хандсан. А гэхдээ энэ бол одоо улсын хурл судалтаа нэг намын байр суурь. А тэгээд нэгэнт шийдвэр бол ингээд зөвшөлтсөж байгаад тэгээд олонхоор шийдвэрлэгддэг. А тэгээд зөвшөлтсөл гэдэг бол парламентийн байх ёстой соёл гэж бид бас хүлээж авдаг. Тэг ийм болохоор Арцсан намын одоо саналыг бол бид бас хүлээж авсаа. Энэ бол Арцсан намын санал анхнаасаа 60-40 байна гэдэг энэ бодлогын санал орж ирсэн. Та нар тооцоод үзэх юм бол 126 гишүүнтэй байя. Үүний 50% нь пропорционалаар 76 нь гэхлээр 40% нь пропорционалаар болж байгаа. Тэгэхээр бид энийг хүндэтгэж хүлээж авч байгаа. Харин зөрүүлээд бид нар сонгуулийн тухайн хууль ярих үедээ Улаанбаатар хотод байдаг төлөөллийг нэмэгдүүлэх асуудлыг харин тусахын зүйтэй юм а гэдэг ийм саналаа бол хүн нам илэрхийлээд явчих. Улаанбаатар хотын нэг улсын хурлын гишүүн 100 мянган хүний төлөөлж байгаа. А гэтэл орон нутгаас дунджаар 25-аас 30 мянган хүний төлөөлж байгаа. А тэгээ цаашаа бүр ярих юм бол гадаадад байдаг монголчуудын асуудлын эрхийг асуудалч бас ингэж байгаа. А тэгтээ бүх асуудлыг бид нар үндсэн хуулиндаа бол тусах боломж бол байхгүй байна. Ягаад гэвэл тодорхой 54-р тогтоололоор чиглэл өгсөн хүрээ нь болохоор хоёр асуудал байна гэт. Тэгэхээр төрүүчийн одоо ярьдаг тэр эдийн засгийн асуудлууд үндсэн хуулинд байдаг. Энэ асуудлуудыг бид төр хоошоо ингэ тавьж байна. Харин энэ хоёр асуудал шийдэгдснээр Монгол улс том алхнаа гэдэгт бол бидний байр суурь бол маш ихтгэлтэй байгаа шүү.